Өө тэгэл чамтай ч юм бас ойр дуулцаагүй юм байна шүү дээ. Ер нь цайтай ч юм ер нь хин хинтэй дуулцсангүй. Тий. Бүгдэр чинь нэг дуулцсан айгу холтчих юм аа. Гиснээс найц нь их айгу гой төлөвлөгөө боловсруулчаад байна. Аа. Бүгдэр одоо ингэ дулаа онгот гой аялье. Бүр аялье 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 гэд өчнөө олон жил ярил. Нэг ч аялсангүй. Бараг хол чинь 5 жил ярилаа шүү дээ. Өө. Амьдсэн тавч нэг. Аа тэгэд аялахтаа эхлээд Монгол орноороос аялнаа. Эхнээсээ ингэж ихт ярьж байгаа гэсэн зохион байгуулалт аялье. Тэгээ, яасан сонсож штэ. Тэгээ, за тэгээд нэг машин да шигдээ суугаад ахаргүй ингээд бүр болохгүй том машин ингээд түрээслэх ч болов. Бөөндөө хамт гол нь гойд урсамжтэй тий. Тэгэл да. Тэгээ, тгийж аялье гэж бодлоо. Тэгээ, ерөөсөө бас миний нэг бодож байгаа нь юу гэхээр Монголоор аялж байгаа хэрэг нэг Монгол сайхан ёс уламжлал өв соёлоо сайн суралцаад ирье. Хөөе. Нэсэн тасчих штэ. Миний дээр сонсож байгаа юм. Гүйсаа чадах уу? Юу штэ? Чадахгүй. Аа, яг наадах чи ядаж нэг чаддггүй юм аа чаддаг болоод ирмээрээ. Тэгэл да. Тэгэд хитүүлээ наад гүйсэж байгаа ингээд нөгөө нэг гоё дүрсээ дээр авч блог хийгээд тэгээ гоё Facebook тавиад. Тэгэл аам гоё Монгол уламжлаа мэддэг юм хитэчүүд өдр гэл те. Тэгэл да. Түү. Болно болно. Гэтэ хамгийн гол нь яг жинхэн бүр утгаар нь л суралцах байгаад байгаа юм шүү дээ тий. За жоннес нуцар ярьтах. Тэгээд хэдүүлээ гоё ингээд хөдөөгөр явах та тийм ингээ гоё хувцас мувцаа гэрчнээс тохироод бөөндө хандтаа яг атха хувц яваад тхөө аа тхөө хэдүүлээ гоё ингээд нөгөө бөөндө яг атха хувц мувцаа авч яваад яг гоё тохироод видео мэд хөөе хөө юм яриач штэ хэ чи чаа тэмрээр бүтүүлэг юм бэ хөө энэ юм яриа тайлбарлаад их штэ харин юм уу the motherfucking eagle double G. Snoop Dogg.